За, ингээд хамт байцгаагаарай. Сайн байцгаана уу? Энэ орой мэндийг хүргэе. Энэ бичлэгээрээ бид гурван эгч дүүсийн нөгөө нэг roast show шоу нь ч юу юм дээ. Нөгөө нэг UB comedy-гийн дайралцаан байдаг штэ. Тэрэн шиг эгч дүүсийн дайралцаан хийж байгаа. Тэг хөөрхөн гэр бүл дотроо нэг хөөрхөн нэгнийгээ ингээд roast-лоод явнаа. Хамгийн наан сууж байгаа юм чинь чи эхлээд явчих. Тэгээд би тэгээд Бачиг чам сүүлд хийчих за. Анд үдэ микийн зөөд өгч. За. Тэгээ хэнээс нь эхлэхээ? За. За, энэхүү өдрийг тохиолдуулан би хоёр эгчээгээ сайхан инээлгээд уйлуулахаар ирлээ. Бүр аймар За. Уйлуулах юм уу? Гал халгуун насан дээрээ явж байгаа манай 20 эгч болох бага энэ минь аа. Би 20 За за. За. Бачигаас эхэлж байгаа юм. Хэцүү юм бэ. 20 хүр. За, 20 хүрэх гэж яваа. За. Гэж яваа. За, явж байгаа 20 Явж байгаа. Явж байгаа эгч минь ээ. За. 20 20 за ээж. Тэгэхээр энийг хасах юм байна. За. За, одоо яг яа за. Манай хоёрдугаар эгч өөрийгөө модель гэдэг. Гэхдээ камераас шууд фриз мод болдог. Юу нэ? Найзлуутай байж үзээгүй гэдгийг хүмүүс гайхдаг ш би лав гайхгүй. Шуудхан хэлэхэд хэн нэгэнтэй чатлахын өмнө нэг цаг TikTok эффектээ сонгодог хүн чинь яаж амжих вэ? Тэ. Тийм үстэй. Ер нь за одоо яг явъя за. Бага эгч маань бид хоёроос өндөр ч амьдралын туршлага нь BTS V дээр л гацчихсан. Жинхэнэ залуутай бол уулзаж үзээгүй мөртлөө idol бүрийг ээлжлээд миний нөхөр болгоно өчигдөр V байсан бол өнөөдөр юу ах вэ? Кортисон Джеймс. Маргааш хэн болохыг календар л мэднэ. Хоолндоо бол жинхэнэ баатар, идэх юм байвал айхгүй, эргэлзэхгүй, зоригтой шууд. Аа. Гэхдээ гэрте байхаараа залхуурал нь Wi-Fi шиг тасардаггүй, намайг гар гээд явуулчихдаг, өөрөө тухтай хэвтэнэ. Харин найзууд нь залгахаар яг л update хийсэн юм шиг гэнэт сэргэлэн инээмсэглэн фүүл. Би одоо гарлаа гээд л алга болдог. Юу за байж би бүр ойлгосонгүй. Үгүй ээ, дуусчаагүй байна. Дуусаагүй байна. Энэ line чи дахиад сонсч та. Би гэрте байхдаа Wi-Fi шиг гэсэн үү? Өө, гэхдээ гэрте байхаараа л залхуурал нь Wi-Fi шиг. Wi-Fi чинь дандаа ингэж байгаа л гэдэг шүү дээ. Аа за. Тасардаггүй. Ерөөс тасрахгүй. Чи наадахаа яаж утсан? Өөр хотлоор утсан. За би. Ой ой ой. Залуу охидод нь ChatGPT ашиглаж болно. Гэхдээ автахгүй байхад л хангалттай. За. За. За, дараачийнх нь штэ. Юу жаагүй. 20 настай гэхэд амьдралын love list нь хоосон. Харин wish list нь хэтэрхий зузаан. Тэрнээс болоод хэн ч түүнийг dating list-эндээ нэмэхгүй. Би 14-тэйч бүр илүү амьдралын юм шиг санагдуулдаг. Би чи IDX дэлээ. Аа. За боли боли. Уучлаарай эгээ. Нэг үгээр бол айдалтай үнэн ч хоолндоо зоригтой, гэртээ залхуу, гадаад ертөнцөд идэвхтэй фүүл. Йоо. Энэ бүр аймар. За болоогүй. Нэггүй үн дээр нь. За. За. Манай том эгээ. Йоо. Их сайхан охин байгаа. Тийм биз. Өө, би цөөхөн. Сая энийг яхаас цөөхөн. За. За. Танд зориулж штэ. Том эгч маань хоол гарахаараа өөрийгөө огт нуухаа больдог. Харин малатанг пицца ирэхэд шийдэмгий айхгүй жинхэнэ зан гарч ирнэ. Харин найз руугаа харахаараа яг уу гэнэт өөр хүн болчихдог. Дуун зөөлрч инээмсэглэн нэмэгдээд жүжиг эхэлдэг. Жүжиг эхэлдэг. Нөө яг нөгөө ингэж хэлдэг. Тийм би Харин би малатан идмээр байна. Бүр хамгийн аймар байж байж. Чи наадгаа өчигдөр чамайг нөгөө яхад бичсэн юу байсан? Яалаа хаяад малатан яваад зүтэд хоёр. Хамгийн аймар эднэр намайг гомдоо. Ямар ичмээр за дараагаар. Миний эгч лаг гэж боддог ш, лаг нь зөвхөн зураг дарах дээрээ л. Йоо за. Дэглэм барина гэдэг үг өдөр болгон хэлнэ. Харин орой нь хамгийн түрүүнд амттай байна. Гэхдээ том эгч маань үнэндээ хамгийн найдвартай, хэн ч хэлэхгүй миний нууцыг хадгалдаг. Намхан ч гэсэн миний амьдралд бол өндөр уушиг чухал хүн гэж хэлнэ. Гэхдээ өнөөдөр бол дистэй ойлгоорой. За байж. Нэг үг. За. Нэг үгээр бол хоолны өмнө бодит, хүний өмнө дүр эсгэл. За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. Өнөөдөр бол миний хувьд бол их гоё өдөр байна. Хүний өмнө намайг ингэж ядаж байгаа. Хүй хүй хүй. Тан дээр арай бага л хийсэн шүү. За. Анаа. Баярлалаа. Тан дээр их юм байгаа шүү. Санаж яваарай. Би арай За. Арай их эгч нарыгаа гомдоочлоо. Чинийх дууссан. Дууссан дууссан. Йоо, чи тэгэхдээ энийг нэрээ өөрөө бичсэн. Аха талыг өөрөө бичээд ой сүмжээд за анаа ингэж ийсэн да, тэгж ийсэн да. Тэгээ найруулган дээр нь өөр хүн шиг гэдэг юм байна. Найруулган дээр нь жоохон засаад ёо би дайралцаа нэг 2 өдөр шөнө үзсэн за ёо 3 хүртэл үзсэн за та нар мэдэхгүй байна. Yes. Би Бэлгээгийнхэнд аймар дуртай. Тэмүүлэнгийнхэнд нь аймар дуртай. Надад нөгөө нэг Savage Garna. Ёо. Надад Тэмүүлэнгийнхэн аймар гоё санагдсан. Тэгээд нөгөө яа хөдлөө хөдлөө бараг. Аа. Өө хэн билээ? Манай нөгөө нэг сөрнөгч Аа Тэр чинь Бэги. Надад Бэги аймар хөөрхөн санагдаад байдаг шүү дээ. Харин Бэги яах вэ? За окей. За. Яна Би боллоо. Бэги аймар шүү дээ. Э тэдэг биш Бэги. Бараг үзсээр байгаа таньдаг штэ гэхгүй. За надад мик ирж байна. За би өнөөдөрт биш штэ өөрийнхөө хамгийн манай Savage Gana гэдэг шиг Savage Тунгааг харуулъя. Тэгтээ миний энэ дүр биш штэ өдөр болгон ирээд байдаггүй шүү. Өнөөдөр зөвхөн ирж байгаа шүү. Тэгээ үзэн ядаад байваа заа юу. За. Ер нь штэ. За ингээ эхлэе. Орой мэнд, орой мэнд, орой мэнд. За юу. За хамгийн факттайгаас нэг тэр нь өөрөө л. За. Манай бага дүү маш их аним үздэг. Тэрний мөрөөдөл далайн дээрэмчин болж One Piece-ийг олох. Чиний One Piece-ийг бүр аймар үздэг үсттэй. Excuse me, хоёр удаа л үзсэн болох. Манай бага дүү өөрийгөө маш сайн тогооч гэдэг. Гэхдээ хоолыг идээд 0-д оочирлож эхэлдэг. Яагаад 0-д оочирлодог гэж үү? Тэр давсыг андуураа сууд хоолтой. Бичихт бол нэг инээхгүй л байсан даа гэсэн. Одоо энэ төр. Дараачих нь манай бага дүү power bank цэнэглэгч хоёроо авч явдаг. Тэр дүүгийн маань утас хичээл тарсны дараа холбогдох боломжгүй болдог. Гэртээ тэнэж тэнэж ирээд аав ээж хоёрт утасны цэнэг дуусаад унтарчихлаа гэдэг. Үнэндээ гудамж метрлснээ нуух гээд утасныхаа airplane mode-ыг нь асаачихсан байдаг. Би асаагаа болсон гэж хэлсэн шүү дээ. За чи тэгтээ асаадаг л байсан биз дээ. Байсан шүү дээ. За дараагийн юм. Саяхан Монгол охинтой харьцсан Франц залуу өнжөөд усанд ордог гэдгийг сонсоод харилцаагаа тасалсан гэсэн. Манай түүхийн 7 хоногт нэг удаа усанд ордог гэдгийг сонсвол бурхны орон руу явна. Одоо анин магтана, одоо магтана. Тэр бол жин альфа кино үзэнгээ даалгавраа хийдэг. Бас болоогүй. Найз залуутайгаа яриад найзтайгаа маргаад амжичдаг. Эгэлгүй эгэлгүй эгэлгүй. Тийм ээ яриа л их кал хийдэг гэж бодлоо юм. За. Анин дүүгэн уншия. За, Бачиг чам дээр болохоор гурван л юм бичсэн заяа. Гурван л юм бичсэн. Наач та нар ингэ бичээд байгаа байхгүй. Би болохоор анаа дээр нэг гурван л юм бичсэн. За. Дараагийн хүн бол манай энэ дүү байгаа. Тэр ном унших дуртай. Гэхдээ уншиж дуусгасан ном нь цагаан толгой. Бэч цагаан толгой болгон болон ногоон нүдэн лам. Тийм үстэй. Цагаан толгой. Үгүй тэр ногоон нүдэн лам чи аймар эхлэл нь аймар үгүй мэдэхгүй. Яаж номны эхлэлээс нь ач холбогдол өгдөг байхгүй юу? Эхлэл нь сэтгэл татвал ингээд. Гэхдээ цааш нь унших хүсэл төрүүлдэг. Тийм. Ганц тэр ном л төрүүлсэн яг үнэ. Та толгоос миний амьд нэгдүгээр анги санагдсан тий. Тэр төрөөгүй ном гэж. За, хоёр дахь нь тэр үд болтол унтана баавгай шиг, гэхдээ өөрийгөө нойрсож буй цасангоо гэдэг. Чи өөрөө хэлээ. Йоо, яг үнэндээ бол анаа орой аймар орой үгүй оройд аймар орой унтана. Тэгсэн яадаг лээ өглөөд. Өглөөд Өнөөдөр аймар эрт боссон. 11 гэл боссон. Йоо. Тэгэхээр. За, дараачих нь заяа. Манай дүү өөрийгөө хайрын мэргэжилтэн гэж ярьдаг. Гэхдээ түүний хайрын түүх цагаан цаас. Йоо, ани зохион. Наа чи. За. Энэ тэгэхдээ дуусаагүй заяа. Үргэлжлүүлж бичих гэж байгаа, тэгээ яацэн. Зүгээр талыг уншиж заяа. Хаалгаар гараад сахиусан тэнгэр гэрт орж ирээд чөтгөрийн элч. Инээд нь тэгж байна. Чи тэгдэг үст. Гадаа нэг өөр, гэрт нэг өөр. Гадаа бол Нэ тэгээ яаж идэв. Аных нь юм ингээл болоо. За. Микрофон ингээд зүчих энэ. За, үнсэн эхлээд. Аа, үнэрлэчихье. Тэгээ. За, чи ирэх юм хэлсэн. Би зөв нэг аймар би угаасаа амьдралдаа аймар инээсэн чинь танилцах. За. Бэлдэж чадахгүй маань аймар эхлээл энэ бичлэгийг хийн мин инста нэрээс даалан талан талан уран үгээр яста нэг эвдэн гээл бас байхгүй юу ч чадахгүй зэ. Хамгийн их нөгөө нэг дайрцан юу хөтлөө чинь үзээд идэг юм чи. Battle. Юу battle? Roast battle. Roast battle. Тийм, тэрийг үздэг хүн хамгийн их үздэг нэ. Үгүй. Хамгийн үздэг нь би байхгүй юу? Би ер нь Үздэг ч гэлээ ингээд яг ингээд цагаа болохоор бичиг гэхээр юу ч орж ирдэггүй юм байл шүү дээ. Нөгөө нэг Япон. За, энэ чинь рэп Япон биш шүү дээ. Тэр рэп battle. Гэхдээ рэп battle чинь ч гэсэн бас нэгнийгаа ингээл чи тийм юм гээл бас тэгэл <coughs> явдсан шүү дээ. За, чиний сонс. Би яаж яхад тан дээр л зөвхөн биш Зотхонж дээр өвчээгүй байхгүй. За, баярлалаа. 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 Үгүй орж ирэхгүй байсан чи яах юм? Сайхан байна. Гэтэ манай гэрээ хамгийн их факттай нь Отгон чимээгүй биш гэж юу? Үгүй тийм л дээ тэгсээр ногт орж ирэв. Ой. За. Өөрөө уншиж байгаа юм чи инээгээд тах юм. За. Бяцхан дээр За, бяцхан дээр л заа их цаг нь болсон юм байна. гэж. За. Нөгөө нэг хэлхээс өмнө инээдэг тэрнийг болоод тах шиг байна. За, Анагийн хэлэх дуртай үг сэтгэлээсээ. Сэтгэл доторх үг нь ядаргаатай. Би гэхдээ энийг л бүр хамгийн түрүүнд аймар хурдан орж ирсэн зөө. За. Бас дандаа хэлдэг. Тэгээ Анагийн дандаа хэлдэг үг сэтгэлээсээ юмыг сэтгэлээсээ наа чи Тийм ээ. амар Өөрөө хийхгүй бол ерөөсөө өөрт нь тийм таалагддаг. Яг ээч. Манай ани бүр яг ээч. За, яг айлын томьёодын нэг тийм тиймэрхүү ааш зам байдаг да тэгэл ойлгож байгаа шүү. Тэгээд Аниаг ууртай үед нь нэг үг хэлэхэд урдаас 30 минутын тайлбар. Сэдэв нь ганц гэхдээ салаа нь 10 яг л ТV-гийн сериалууд шиг. Ганц үгэн дээр аймар фокус лангуудаа тэр чи миний гурав дахь нь юм мэдэхгүй. За. Mood swing swing-ийн секундээр хэмжигдэнэ заяо. Энгийн юм шууд explode хийнэ заяо. Энэ үгийг хэлбэл араас нь 100 100 тайлбар яг л ээжийг уурлахад copy paste хийх хувилбар. Би ээж биш шүү гэнэ амаараа. Гэхдээ ааш нь mom mood full power яг байгаагаараа урдаас нь ойлголоо. За гэхгүй бол бэлэн лекц, free bonus, set тайлбар урдаас чинь хай гш гээл урдаас ногддог гш. Мэдэхгүй. Ээжийн Наа чи бүр хамгийн ээжийн бага хувилбар. Хувилбар. Тэгтээ наа чи сая ээжийн хэлснийг copy paste хийж Чи аймар гоё. Надад нэг явчих. Йоо, би тэгтээ. Үгүй энгийн юм нь шууд гайгүй штэ, та нар ямар муухай юм. Энгийн юм аймар хурдан explode хийн зөө ингээ шууд аймар ингээ тесэрчдэг зөө ингээ бүр арай л дэндүү тэсэн. Тэгээ нэг үг хэлбэл ингээл ардаас нэг 100 100 өгүүлбэр яг ээж ингээл урсгаалаа урсгаалаа урсгаа. Энэ бичлэг дуусвал тэгэл Анагийн нөгөө Би энэ хоёрыг ална гэж.. За. Өө чи ямар муухай юм. Тэгэхдээ яг л ээжийн уурлахыг copy paste хийх хувилбар. Энэ бол яг энэ толгойноос олж ирсэн. Йоо. Гэхдээ наад ямар аймар. Жинхэнэ зан нь одоо л Гэхдээ энэ гайгүй л гэж бодсон шүү дээ. Аймар ингээд урдаас нь айлгалаа за гэхгүй л бол бэлээ гэсэн шээ. Тэгээд free phone-оос тайлбар урдаас минь хай гэж зогтдог. За, окей. Бачгийнх гэхдээ аймар чанартай лээ тий. Тэгээ миний Ганцхан намайг ярьсан ч гэсэн. Үгүй зүгээр ер нь бол чинийх гоё байсан. Ер нь бол миний бодлоор хамгийн гоё roast хийсэн хүн Отгон чимэг гэж бодож байна. Үу! За чиний бодлоор. Би юу? Үу! Бачгийн бодлоор. Үгүй яг гэвэл яг та хоёроос нэг нэг юу аймар гоё special байж чадсан заа миний хувьд. За ингээд дуусах. Мэдэхгүй. Йоо, би шүү дээ. Би анханасаа л хэлсэн. Би буц зохих гэж л ирсэн. Оо юу. Одоо хүртэл тийм яваал байгаа юм дээ. Тийм байна уу? Аймар. Юу гэдэлээ наа чат GPT ашигласан гэлүү. Тийм байгаа байдал нь. Оо. Анд үгийн чат GPT одоо үхэж байгаа л гэж бодож ирсэн нэ. Лимит нь хитэр нөгөө зураг мураг оруулаад ийвэл лимит нь яг хэтэрж байгаа л гэж бодсон би яг. Ой, чат GPT хичээл дээр лимит нь нэвтрүүлдэг. Окей. Оо яа. Тэгэхээр анд муу сурдаг гэсэн үг. Иймэрхүү өндөрлөж байна. За гурлаа үзсэнд баярлалаа. Баяртай гэж хэлчихье заяа. 1 2 3. Үзсэнд баярлалаа. Баяртай.